Сайн байна уу? Би цаатад тамтай барил. Хүүе, миний хүлээжсэн 7 дараа хөлбөр гарцсан байна шүү дээ. Бань хараа. Бань наца. Ажлын офис дээр байна уу? Пицца идэмэр байна уу? Би та. 777. Дуфта пиццага үндсэн үнээр нь 2-р 7000-аар, 3-р 7000-аар пицца хатын салбараас очиж аваарай. Би та нарыг даан гэж хэлээ үстэй. Илүү хэмнэлт, илүү боломж. Пицца хат.